Тэгээ ерөөсөө л зөлжөөд эхэлчихлээ энэ газар нутаг бол. Мал маань эдэх өвсгүй болж байна. Энийгээ одоо яаж сэргээх вэ? Яаж хуучин хэвэнд нь оруулах вэ? Бүх юмд гарц гаргалгаа шийдэл байдаг тийм ээ. Энийг хинч ярихгүй байна. Энэ үлийн цагаахтантайгаа бид нар бол одоо хувьдаа тэмцэлжил байна. Бид нар дийлхэ байчаад байна. Мал аж ахуй газар тариалан гэдэг чинь Монголын шавхцгүй баялаг. Тэгэл одоо бидний амьдрал бол улам л хүндрээл. Таны саяны ярьсан асуудал бол үнэхээр Монголын асуудал. Тэр дундаа үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хэмжээнд ярих асуудал болсон байна. Надад шийдэл байна. Хамтдаа шийдцгээе. За баярлалаа. Төв аймгийн 14-р тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Цэвэг Доржийн Туван. Төв сайхан нутгийн хаан ирээд энэ төлөө ахиу орлого амьдралын чанар.